За, байгаль нуурын зочид буудлын хоол өглөөний цай нэг иймэрхүү. Энэ одоо шар удай юм уу, цагаан мудай юм уу? Тийм. Цагаан мудай шиг юм. Шар. Шар удай байна. Энэ нэг арч юм. За, тэгэл ингээд өглөөний цай юм биш. Цай тал. Масл. Чихэр. За, манай нэг одоо чи хэдэн хүн байгаа лээ? Өшөө 3 хүн байгаа тий. Чахаа мөнгөлтэй өшөө нэг хүн байгаа юм тий. 3 хүн ингээд арай босоогүй байгаа. Арай эртжээрээ ингээд бид дөрөв босоод цагаан авч. Эд нар бол арай туслалтай болсон, өчигдөр бас нэг гулс мусаа сатаа сарандаа өвчин бол авцсан байгаа. Гүндүр мөндөр зарим нь орцсон байгаа. Би бол өнөөдөр анх удаагаа цай болж байна. Өнөөдөр гоё гулгах. Би жоохон айж. Ер нь л.